байна уу? Байна уу? Сайн байна уу? Эрдэнэцэцэг мөн үү? А, тийм дээ. За, танд өдрийн мэндийг хүргэе. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. За, бид нэр Монгол улсаас нийслэл Улаанбаатар хотоос утастай мэндчилгээ онлайн радиогоосыг одоо тантай холбогдсон байгаамаа. Аха. За, манай радиогоор дамжуулаад таны хайртай аав ээж болон хайртай дүү нараас нь танд зориулаад мэндчилгээ илгээсэн байна. За, баярлалаа, баярлалаа. За, хайртай аав ээжээс нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгье. Аав ээжийнхээ баяр нь болох гэж, ахын дүүстэй бүл нэмэх гэж, аль айхын дүүнэр та ах ихч нь байх гэж, ант нөхдийнхөө итгэлийг даах гэж, амин үр олон миний охин мэндэлсэн юм аа. Ийм сайхан охиноороо аав ээж нь үргэлж бахархаж явдаг шүү. Охиндоо хязгааргүй хайртай юм шүү. Хайртай охиндоо төрсөн өдрийн гал халуун баярын мэндийг хүргье гэд. Дуучин болдож чулуун чимэг хоёрын дуулсан охин үр минь химээх сайхан дууг танд зориулсан байна. Бано? Бано. За, хоёлаа дуугаа сонсоод эргээд олбогдъё. Та утсаа битгий таслаарай. За. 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 Охин үрмийн гэрэгийг үл
Од бүхэнтэй шивнэлдэх гэж, цэцэг бүртээ ярилцах гэж, хүнийг хүндэлж нөхөрлөх гэж, хүслийн цэнхэр орчлонд охин минь төржээ. Охины маань амьдрал ад жаргалаар дүүрэн, ажил нь үйлс бүтээлээр дүүрэн, хүсэл бүхнээс сэтгчлэн бүтэж байгаа. Охиндоо хязгааргүй хайртай шүү. Хайртай охиндоо төрсөн өдрийн гал халуун баярын мэндийг хүргэе гэд. Хайртай аав ээж хоёроос нь болон мөн хайртай дүү нараас нь хайрт охин Эрдэнэцэцэгдээ илгээсэн мэндчилгээг дөнгөцөө хүргэлээ. Эргээд Эрдэнэцэцэгдээгээ олбогдъё байна уу? За, мэндчилгээгээ хүлээн аван сонсч чадсан уу та? Тэгэлгүй яг хуу Эрдэнэцэгт маань бас гинтийн бэлэг болсон бах. Таныхаа амьдралд ажил төрөлд энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэ. Өнөөдөр та дөрсөн өдрөө сайхан тэмдэглээрэ. Бидэнтэй холбогдсонд баярлалаа. Баяртай. Баярлалаа. За.